Сайн байцгаана уу? Энэ хүртэл Python хэлний data analysis хичээл цуг байгаад баяр хүргэе. Анхны шатны хил дээр үзсэн хувьсэгч түүнийг олон төрлөөр хадгалж болж ирснийг иргэн нэг санай. Хувьсэгч гэдэг нь санах бод хадгалагдах утга юм аа. Нэг хувьсэгчийг нэг сав гэж ойлгож болох бөгөөд сав болгон өөр нэгэн нэртэй мөн утга агуулсан байна. Жишээ нь нэг жишээ үзье. За. Шинэ файл үсгэ. Хувьсэгч гэж нэрлэе. Жишээ нь болдоо 174 см өндөр, 60.5 кг жинтэй, 26 настай бол өндрийн өндөр тэнцвэр 174 жин 60.5 нэр болдоо. Латинаар бичиж болно. Мөн кириллэрч бичиж болно. Нас 26. За насын кирилл болгоё. А нэрийн кирилл болгоё. За мөн data analyst мэрэгжилттэй гэдэг хувьсэгч зарлие. Data analyst мэрэгжилттэй. За тэрэн дээр true гэсэн Ууя. За эдгээр хувьсэгчэнд хийж хадгалж болно. Үүнд өндөр нь боломж энэ float буюу бодрохой тоо. Өндөр нь float, жин float, нэр string буюу str төрлийн, нас integer төрлийн ийм data analyst мэрэгжилтэн бүл утгатай. На. Боё үнэн худал утга авдаг төрлийн. За төрлийн харыг type функц ашиглана. Type өндөр, type жин, float гэж хэлж гэн. Type нэр string, type нас 26, type data analyst. Хэвчлээ. За бүгэл гэж орж ирнэ. Хувьсэгчийн нэр нь жижиг, том үсэг, тоо, доогоор зураснаас бүтсэн байх боломжтой. Тоогоор эхэлж харна болохгүй. Тоон дунд нь орж болно гэсэн үг. Тэгэхээр өндөр хүн нэг гэдэг бол хүчинтэй хувьсэгч юм. А энэ шинэ өндөр гонгор гэж нэр өгье. Хүчинтэй байна. Алтай заасан гоо. За супер гараг 2020 Марс содлого байна. Харин 1 гэсэн тоогоор эхлээд өндөр хүн гэхэд бол алтай байна. За утга олох гэдэг үзье. Тийм өндөр гонгор. За алтай заа. За тоогоор хувьсэгчийн нэрийг эхэлж болох гээ байна. Одоо бүгдээрээ болдын биеийн жингийн индекс буюу BGE-г тооцоолъё. За, биеийн жингийн индексийг тооцоолохдоо BGE жинг хуваахан өндрийг 2 удаа оржулсан буюу өндрийн квадрат гэсэн үг. Ингэж тавина. Тэгэхээр Python дээр дараах байдлаар харагдана. Болтын биеийн индекс жин хуваахан өндрийн квадрат. Квадратыг 2 үржих тэмдгээр бичиж болно. 2 эсвэл өндөр үржих нь өндөр гэж бас болно. За болтын биеийн индекс 19 Тэгээ 98. Хувьсэгчийн нэрийг латинаар бид нэр бичээд заншчихсан учраас дандаа латинаар бичиж гээ. Кириллээр бас бичих боломжтой байдаг. Тоон хувьсэгч дээр үйлдэл хийж үзье. Нэмэх үйлдэлийг харъя. Нэг дээр нэмэх нь нэг. Аа мөн стрингд орсон нэг дээр нэг нэгийг үзэхэд
хоёр өөр байна. Мөн ад дээр нэг юм бэ гэхэд өөр гарч байгаа. Тэгэхээр string дээр буюу text-н дээр нэмэх үйлдэлийнх нь өөр байдаг байна. Ингээр хувьсгчийн төрлөөс хамаарат нэг ижил үйлдэл өөр үр дүн гаргаж гарч байна. За ингээ хувьсгч болон түүний төрлийн талаар мэдлэгээ сэргээлээ. Дараагийн хичээл дээр листийн тухай мэдлэгээ сэргээе. Бүгдээрээ одоо кодо бичиж эхлэе. Дараагийн хичээл дээр уулзалтаа түр баяртай.